Кино хийх. Тэгээ аимшиг юу, найдмын юу, зүгээр кино юу би яг кино хийж чадна. Чадна гэж итгэлж байна. Итгэлтэй. Тийм. Тэгээд одоо яг мэдгүй л юм л да. Тэгээд ямар ч сан бүгднийг хийнэ хийн. Би зүрийн жирийн энгийн кино одооноос эхлэж хийн. Bye. За, маргааш 4 сарын 4 шүлгэн тусаа тогтно шүлгэн талбай дээр харин нөгөө 22-ийн сургууль би сурдаг. Тийм. Би өөрөө танилцуулга биш. За, намайг бол нэг амар олон ингэж бичлэг яадаг. Зүгээр л ингээд яг хийхдээ юутай хийгээд байгаа юм. Ингээд ямар олон юу хийчихэд одоо дөнгөж одоо өөрөө танилцуулах гэж байх үү. Тэгээ намайг Инхэрлэн гэдэг. Гэ Инхэрлэн. Тэгээд намайг 9 нас, би 9 настай, тэгээд тэгээд 22 сургууль сурдаг, дөрөвдүгээр анги. Тэгээд одоо 22-ын бид нар 96 яваад явангууд тэндээс автобусанд суугаад талбай руу очих юм байна шүү. За, хэлэх мат дуусчлаа. Bye. Чүс пока. Маргааш бичлэгээр магадгүй шүү. Тийш шүү.